хэрэгцээтэй юм ба өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр манайдаа байдал бас хайцсангуу гайгүй байгаа хяналт урьдчилсан арга хэмжээнүүдийг авч байгаа гэсэн мэдээллүүдийг хэлж байгаа шүүгээр яг сонсоход хамгийн гол үзэгчдийн мэдэх ёстой зүйл нь юу вэ? Тэгэхээр хятадын ухаан хотод анх гарсан өвчнөр өвчлсөн тохиолдол бол манай усад гараагүй гэдгийг ол эрүүлэндийн яамнаас албаасаар мэдээлсэн. Харин буйн тухай бомдоор энтгэг Гонконгоос ирсэн 6 хүнд амьсгалын замын халдварын шинж тэмдэг илэрсэн. За тийм болохоор тэднийг халдвар төвчин судлалын үндэсний төвд тусгаарлаж лабораторийн шинжилгээ хийсэн байгаа. За ингээд шинжилгээ хийхэд бол өөр төрлийн халдвар буюу В вирус, за H3N2 вирусын халдвараар өвчлсөн тогтоогцсон гэдэг яамнаас аль биесээр мэдээллээ. За мөн зоонзи өвчин судлалын төв, халдварт өвчин судлалын үндэсний төв зэрэг эрүүл мэндийн байгууллагууд идэвхтэйчлийн горимд шилжиж ажиллаж байгаа гэдгийг аль биесээр мэдээлсэн байна. Зарим тгэл олон улсын хэмжээнд хамгийн сүүлийн мэдээлүүд гарах юм бол хятад улсын Хэбэмужийн Ухаан хотод таах бүртгэгдсэн вирусын халдвар бол улам тархсан нэмэгдэж байгаа. Тэгэхээр хамгийн сүүлийн байдлаар газрын зураг дээрх мэдээллийг харах юм бол 440 хүрсэн. Тэгэхээр үүнээс ч цаашаа нэмэгдэж байгаа гэсэн мэдээлүүд байна. За одоогийн байдлаар бол яг нас барсан хүний тоо 9 болж өссөн гэдгийг хэлж байгаа. Түүнчлэн үүнтэй холбоотойгоор Ухаан хотод амьд мал амьтны борлуулалтыг хувилах шийдвэр гаргасан. Түүнчлэн хятад улстай ярих хүнсний завхуудад хатуу хяналтыг тогтоож эхэлжээ. Зэн талаараа засгийн газрын зарласан одоогоор хятад улсын 13 муж хотод вирусын халдвар тархсан гэсэн мэдээлэл байгаа. Түүнчлэн Америк нэгдсэн улсад энэхүү өвчнөөр халдварлсан ихний тохиолдол сайхан бүртгэгдээд байна. Халдвар авсан 30 иргэн насны Америк хүн өвчний голомт болох хятадын Ухаан хот руу аялаад ирсэн. Инснээр шинэ вирусээр халдварлсан тохиолдол их газрын Хятад, Тайланд, Тайван, Макао, Өмнө Солонгос, Япон, Америк нэгдсэн улсад бүртгэгдээд байгаа. Түүнчлэн шинэ төрлийн коронавирус хүнээс хүнд хурдацтай халдварлаж эхэлсэн нь тодорхой болсны дараагаар Гонконг болон Өмнө Солонгос халдварт өвчний сэрэмжлүүлгийн төвшинг нэмэгдүүлээд байна. Инснээр нисэх буудлууд болон далайн бомтуудын хяналт шалгалтыг чангатгажээ. Түүнчлэн Орос, Хятадын хилийн бомтууд дээр Орос, Албаны улс хяналт шалгалтаа чангатгаар болсныг Орсын хэвлэлийн агентлаг мэдээлсэн байгаа. Үүнээс гадна Японы улсын ерхий сайд Абэ Шинзо нисэх буудлын хориоцор шалгалтаа нэмэгдүүлнэ гэдгээ мэдээллээ. Харин Өмнөд Солонгосын хувьд гаднаас жуулчин хүлээж авах төр хугацаанд зогсоосон. Мэдээж хэрэг Өмнөд Солонгосын жуулчдын гол биелэн хийг нь Хятад улсын иргэд бүрдүүлдэг байгаа. Хятадын иргэд шин төрлийн коронавирустай холбоотой мэдээллийг SARS-ийн дэгдлийн үеэс ч илүү ихээр ил тод болохыг интернет орчинд бол шаардаж хэлсэн. Үүнтэй холбоотойгоор WeChat дээр гарсан нийтлэлийн хандалт аль хэдийн 100,000-ыг давсан гэсэн үзүүлэлт байна. Учир нь өвчин тархалтын мэдээллийг нун дагдуулснаас болж өвчин илүү хурдацтай тархах аюултай гэсэн шүүмжлүүд байгаа. Урд өмнө нь SARS вирусыг тархах үед засгийн газрын мэдээлгүй нууснаас болж 800 хүний амьд хөрчөөсөн. Өөрөвлөх юм бол 8,000 гаруй өвчлөгчдийн 10 шахан хүн шахам хувь нь бол амиа алдсан гэж ойлгож байна. Тэгэхээр өвчин илэрснээс хойш бол 3-7 хоногийн дараагаар Хятадын төрийн тэргүүн Ши Жинпин даваа гарагт мэдээлсэн. Энэ үеэр шин төрлийн коронавирусаас урьдчилан сэргийж тархалтыг тогтоон барихад бүрэн хүчин чармаалтыг гаргахыг үүрэг болгосон. Түүнчлэн албан тушаалтнуудыг вирустай холбоотой мэдээллийг нун дарахыг хатуу хориглосон. Ямартай ч вирусийн тархалтыг бүрэн дарж хязгаарлана гэсэн амлалтыг өгөөд байна. Тэгэхээр манай улсын хувьд бол мэдээж хятад улстай худалдаа хийдэг. Манай хамгийн том улсын түншин улс байгаа. Бидний хувьд энэ хүү вирус Монгол улсад орж ирэх эрсдэл хэр өндөр вэ? За хилийн бомтоор навч үзэх юм бол нийтдээ өмнө төрштэй 13 бомтоор харилцдаг байгаа. Тэгэхээр буян тухайн хилийн бомтоор л гэхэд өдөрт 300-аас 400 хүн бүгд найрамдагтад ардуусаас зорчиж ирдгээ гэсэн мэдээллийг яамнаас хэвлэлийн урлагийнхаа үеэр өглөө. За тиймээс энэ өвчин Монголд тархах эрсдэлтэй гэдэг бол эрүүл мэндийн яам аль биесээр мэдээлсэн байгаа. Нэмэт хэлэхэд өнгөрсөн жилийн тоогоор хил залгаа бүгд найрамдагтад ардуусад Монголоос бол 100,000 гаруй хүн зорч байгааг тус улсын боловсролын газрын статистикаас харж болох. За ялангуяа 17 сая гаруй хүн амтай Ухаан хотод бол цөөнгүй оюутнууд Монголоос суралцаж за мөн иргэд ажиллаж байгаа гэсэн мэдээлэл байгаа. Үүнээс гадна тун уудахгүй өмнөд хөршийн сар шинийн баяр болно. За энэ хүрээнд нэг сар гаруй хугацаанд хятад иргэдийн хийх аяллалын тоо тавтамж нь 3 тэрбумд хүртгээ гэсэн мэдээллийг бас олон улсын хил мэдээллийн агентлагууд өгч байна. Тэгэхээр өнгөрсөн онд бас энэ тоо 299 тэрбум байсан. Тэгэхээр энэ онд 3 тэрбум дамж илүү итгэжих төлөвтэй байна. За мэдээллийг хамгийн сүүлийн байдлаар хүргэсэнд баярлалаа. Инновац 2050 зөвхөн Bloomberg телевизээр